Би мөнгийг цус шиг болгоё. Хэрвээ эргэлтэн зогсох юм бол эзнээ хөнөх чадвартай. Ноштод сүлдээ ил хайдаг болж байгаа юм байна л да. Асар чи шалгаа. Загтагийн би бүрдгүй байна. Хаадганы. Би дандртыг юм хэлээ. Юу амжилтанд өргөдөг вэ гэвэл үнэн ч хоштой зам өргөдөг юм шүү дээ. Түрий албан хаах сайхан амьдраад эхэлвэл ард иргэдэнд оройтч эхэлдэг. Түрий албан сайхан амьдрах гэж ордог гэвэл үгүй. Би амьдралаараа дэнчин тавьжин замыг сонгосон. Гоё гацтэй. Зүгээр ээ. Гоё харагдчих. Харин тийм байгаад энэ өнгө нь агай гоё. Эрг. Чи бид хоёрт адилхан зүйл нэг л байна. Шунал.